Winter, Spring, Summer or Fall. Энэ кино бол улирал солигдохын адил бидэж өөрчлөгдөж, ургаж, хатаж дахин дэлбэлдэг гэдэг санааг романтик дотгошоо өнгөсөн байдлаар хэлдэг. Уг кинонд дөрвөн улирлын турш хоёр залуу улсын хайр дурлал, тэдний хамтаа даван туулах аялын тухай өгүүлэх романс кино юм. Яг л зөв хүнтэйгээ буруу цаг үед учрвал юу болох вэ гэх асуултад хариу өгөх шиг л болно. Жилийн дөрвөн улирал мэт өөр өөр зан ааш сургаал хүмүүжлэлтэй хоёр хүн. Улирал бүрийн өмд төрхтэй хувилсан тэдний харилцаа нэг л өдөр төгсгөлтэй юу? Эсвэл мөнх юм уу? Ингээ бүгдээрээ бичлэг рүү орцгоё. Модод навчаа гэсэн намуухан хотын цасан дарагдсан зураглалаар эхэлнэ. Энэ гол дүрийн охин болох Реми маань саяхан их сургуулийн тэтгэлгийн ярилцлагад орсон гэх юм уу? Ээж аавтайгаа ярилцаал зогсож байна. Сургуудаа ч ядартай бас дээрээс нэлээд хаалттай болохоор багийн хүмүүс түнд ойртдог байхгүй юу? Кино маань ингэж л эхэлж байгаа. Ээж аавын хайранд эргэлж үссэн охин ийхүү намар хэлсэг сургууль руугаа эхлээд нэг явж үзэж байгаа юм байна л да. Цэцэг цэврүү шиг хайрлаж өсгсөн ганц охин нь. Ийхүү явж исэн түүнийг Барнас гэх манай залуу анзаарнаа. Анзаараад ярихаас санаа зовж төвөгшөөсөнгөө. Нэлээд шийдмэг залуу олон юм бодоогүй, зүгээр мэдлэхийг л хүссэн. Уг нь их эвтэйхэн эхэллээ л дээ. Ялчгүй манай хоёр өөр ертөнцийн хүмүүс байгаа байхгүй юу? Хажиргалтай нь ягаад ч юм тэдний яриа эвтэйхэн үргэлжлээл байхан зэрэг. Хамтлаг дуучин, амьд хөгжмгээд нэг нь эхлэхэд нөгөө нь өргөжлүүлж санааныг ярьсан бүхэн нь хоорондоо нийцэх нь их л сонирхолтой санагдав. Ийхүү дамжин суух үедээ салгаасаар орохгүй болоход мөн л азтай хөө өргөжлүүлэн явах замж нийлэхээр болж байгаа нь. Охин ухаан орсон цагаас л амьдралд юу хийх, ямар хүн болох нь тодорхой, амьдралын төлөвлөгөө айл 40-аас хүртлээр гарчихсан байхад залуу эсрэгээр их сургуульд орохгүй, өнөө маргааштай яг юу их төлөвлөгөө байхгүй, одоо байгаагаар л амьдртаг гэлцээ. Тэгэхэр чин хин хиндээ яг л ерсөд тулаа харж байгаа юм шиг санагдалгүй л яах вэ? Уг нь яриа нийлээд байгаа болохоор дэндүү өөр амьдралын хэмнэлтэй сонирхолтой юм шиг. Яг л энэ чигээр тэдний зам салахгүй явсаар амьдралын талаар нэлээд ярилцаад амжив. Гэхдээ хүссэн үсээгөө дуусгах цаг ирнэ штэ. Замч тэр зорилгоч тэр өөр болохоор энэ үрээд инээмсэглээ салгаан сүр яах вэ? Үлгэр дуусваа. Тэгэхэр ингээ баяртай. Гэхдээ ингээл дуусгамааргүй байна гэсэндээ замын наан цанаас болзоонд явах уу гэж орилж байгаа хооронд дугуйтаа хүн ирээл мөрөгчлөг байх вэ? Уг нь их романтик байсан юмсан. Нэг нэгэндээ гай улаадж байгаа юм шиг нэг тийм эвгүй мөч байдаг да. Яг тийм. Нэгэнд энэ дээрээ тулсных энэ харилцааг үргэлжлүүлмээр хамтаа тоглолт эсвэл киноч үзэж болно штэ. Гэхдээ тэдний хувьд нэгэнд ирээдүй байхгүй тул Ремигийн хувьд үргэлжлүүлэх нь ямар ч утгагүй. Түүний амьдралд маш олон чухал зүйлс болж байгаа болохоор яг энэ явдал шиг ийм эрсдэл хүлээх хүсэл алгаа. Миний амьдрал чи багтах цай байхгүй гэсээр л яваад өхөн тэр. Ер нь өдийн хүртэл хичнээн хичээж ямар их сахилга ба төвчээрээ гаргаж ирсэн бэлээ дээ. Яг энэ шиг зүйлс түнд ахаа тохиолдосоо гэж хүсэхгүй. Тэгэхээр аюу. Чам сайн сайхныг хүсье да. Амжилт хүсье. Good luck. You too. Good luck with. Нойрмог дэлхийн аашмар нүдэн нэгэнтээ хавруулжээ. Реми маань ээж аавынхаа хүлээлтээр ч хүү уус төр хөөл ихэр сонирхтой охин болж өссөн байхгүй юу? Мөн тэр удахгүй одоо 10 жилиг төгсөх гэж байгаа бөгөөд энэ нь юу гэсэн үг вэ гэхээр төгсөлтийн үржлэгдээ явнаа гэсэн үг. Тэгсэн чинь үүнтэй холбож ээж аав нь өгж хэлж ярьж байгаа зөвлөгөөнүүд нь ч сайн мэдхгүй. Гэ яг айгүй хариуцлагатай л эцэг юм шиг байгаа. Харин энэ үеэр нөгөө талд Барнас ч гэсэн төгсөлтийн үржлэгтээ явах бэлтгэлээ хийж байна. Мэдээж өөр хэн нэгэнтэй хамт явахаар болсон. Ингээл хоёр талд үчиг сайхан өнгөрүүлээрэй л болцсон юм штэ. Тэр гараад нэх удаачгүй байлаа. Төгсөлтийн үржлэгэл бол дуусгаа заавал биологийн ажил хийх ёстой гэж бодд юм уу яа. Шууд тийм хандлагатай байсан Ремид яаж таалагдах вэ? Бүр нуурын иргэдэр өрөө захиалсан ч гэх шиг. Битээ солиор гэнэстэй. Ийхүү пром маань эхлэжгүй байхдаа фейлдэж байгаа нэ. Төгсөлтийн баярт хэзээ ч ирнэ гэж бодоогүй хичээлээ л хийсээр ирсэн. Ганц удаа за яхав төгсөж байгаа юм байна гэд эртэл хамаг юм фейлдэд байх үед. Магадгүй ганцаас бусна. Энэ зөвхөн нэг л сургуулийнх биш, энтхийн сургуулиуд нийлээд төгсөлтийн баяр хийж байгаа юм шиг байгаа. Тэгэхээр энэ хоёр энд таарсан нь үнэхээр гайхалтай. Нэг нь болцоо залан бүтгүүгээр болохоор ингээд сууж байгаа бол нөгөө ч мөн хамт ирсэн охин нь эгстэйг буцаа нэлцэн бүр нэг таарчтай. Мань өрш байж болох хамгийн тэрэг байдалд ордогоор алдартай л да. Хэдийн өмнө уулзахтаа үргэлжлүүлээгүйч тэдний сонсогдуу үздэг кино гээд бие санал болгосон бүгд их таалагджээ. Энэ үнэхээр гоё байсан талаарч ярьж үргэлжлүүлэн цагийг зугаацсан өнгөрөөлөө.
Ингээ нэг л мэдгээд аажмаар зөөлрөн зүрхнийг нь дуусах мэд намуухай айлгон шилж бай. Хосороо бүжилж байсан тэдний алхамч дагаад удаашраа нэг нэгнийхээ нүд рүү удаанаар ширтгэд энэ мөч дурсамж болон үлдэж байлаа. Энэхүү үдшилгийг тэг дундаас нь өндөрлүүлэн сүши идэхэр болвоо. Хачин чихтэй ч гэсэн энэ санаа нь ягаад ч юм сонирхолтой санагдаа Рэми зөвшөөрдөг. Гэтэ түүний дагуулж ирсэн газар нь нэг л эвгүй. Барнес ч надад итэг гэхээс өөрчлөл хэлсэнгүй. Эцэст нь энэ үнэхээр хөөрхөн газар байхан зэрэг. Манай хүн чинь хурган японоор ярьж мэрэд тэгсэн хүүхэд тогтоо Японд байдаг байж л дээ. Ингээд хүүхэд байх үеийнхэн талаарч яран биетэйгээ улам л дотносоод байгаа. Манай залуу маань гэп яар авч байгаа бол Рэми Харвардд тэнцэж орсон. Тэдний энэ үлгэрийн айлаад дуусах өгч байгааг хин мэдж байсан ч дуусгахыг хүсэхгүй. Тэгэхээр хаашаа одоо хамт явж байгаа вэ гэхээр энэ бол Барнесийн гэр. Гайхах штэ. Шууд гэртээ аваад ирэх хэрэгч. Бас жоохон эвгүй байдал үссэн ч энийг эвтэйхэн тоглоом нарганаар аргалсаар нэг мэтгэл гэрт нь ороод ирлээ. Барнесийн хобби янз бүрийн цэцэг ургамал ургуулах, арчлах гэдгийг мэдээд түүний талаар юусаа хараагүйгээ харах шиг л болов. Ургамлаас өвс рүү тэдний яриа хөрвснөө нэг мэдсэн хамт өвс татгар болчул яах вэ? Бүр Рэми санал болгоод штэ. Рэми ч нөгөө нь ямар амар хүмүүжлтэй хөвгтөлээ. Яг хөө түрүүн стресстэгтэй л авцсан өвс юм байлаа л дээ. Энэ өдөр ийм өнгөрж байгаад үнэхээр баяртай хэдийж яг үндэ Барнс түүнийг барил сток хийгээл олж ирж л дээ. Ингэж л харахад өөр арга байгаагүй. Өөрийнх нь амьдралд орох зай байхгүй гэсэн хүн рүү бичиж ирээд байж болохгүй юм чаа. Гэхдээ энэ хүртэл ирсэн байгаа ч Рэми тэдний хооронд юуж болохгүй гэдгийг сануулсаар л. Намар коллеж эхлэх хүртэл ахаад 4 сар байна. Энэ хугацаагч болон ханд өнгөрүүлж болохгүй юм жоо. Скамидэ Гобласын хэрэглэгчид киното зундсээс 2222 төгрөгөөр кино төрөслөө үзээд 85 инчийн TCL брендийн ухаалаг зурагт MacBook Air M3, Roblox, Steam Mobile Legends тоглоомуудын цэнэглэгч карт ирэх болон шунхлаа шатхууны эрхийн бичиг эзэн болоорой. Та өгцснээс 3 ба түүнээс дээш кино сонгож үзээд супер бэлэг болох TCL брендийн Smart TV, MacBook Air M3 нэгээс 2 кино үзээд Steam, Roblox, Mobile Legends тоглоомуудын цэнэглэгч карт ирэх болон 100,000 төгрөгийн шунхлаа шатхууны эрхийн бичиг очих боломжтой. Ялагчдыг 2025 оны 8 сарын 31-ний өдөр Sky Media Goblus Facebook хуудасаар тодруулна. Мөн киното 100-д 7 хоног бүр шинэ бүтээлүүд нэмэгдэх тул та хүссэн киногоо идэвхжүүлэн үзээд 100-ыг хоромч өдөнгөө дурсамжтай өнгөрүүлээрэй. Мөн удаагийн бичлэгээр сонгож авсан киноч мөн энэхүү киното 100-д байгаа шүү гэхэлмээр байна. Ийхүү 100-ны үнээр агаар танхилж дэлхий өөрөө инээмсэглэж эхэллээ. Тэдний хооронд цаг хугацаа зогсож зөвхөн зөөлөн тэрвэл зүрхний хэмэл цохилж байгаа мэт. Рэми хичнээн ёс журамтай хатуу гэр бүлээс гаралтай хэдий Барнесийн найз охин байх нь л яг энэ мөчөд түүнийг хамгийн их жаргалтай болгож байгаа. 103 сар өглөө өдөр оройхоо кардио хийгээстэй. Замартаж найзтай нүрт нийлээ пив ууж муудсан мань хүн 100-ыг 100 шиг л өнгөрүүлж байна. Манай хоёр сайн үлийн ажиллаараа гадагшаа явах гэж төлөвлөж байгаа байхгүй юу? Мөн Барнес албан ёсоор найз залгуухийн хуваар эцэг ихтэй танилцмаар л байгаа. Харин энэ санаа нь Ремид тийм ч амар зүйл биш. Ээж аав нь төгс охинтойгоо тохирох залуу гэж түүнийг харахгүй л байхгүй юу? Үүнийг заавал ингэж төвөгтэй болох шаардлагагүй гэж бодож байсан ч Ээнхүү төвөгтэй болохоор шийдсэн. Ээж авдаа хэлж байгаа зүйл нь энэ. Тэд хоорондоо өргөж байгаа бөгөөд дээрэс нь бүр яст мэлхийнээр туслах сайн үеийн ажилд хамт явах гэж байгаа гэдгийг. Бүхэл бүтэн Харвардд тэнцсэн охин нь 2 семестр чөлөө аваад сайн үеийн ажилд явна гэдэг ахаар чи ээж аавд нь яаж таалагдах вэ? Энэ бүхэнд Барнсыг л буруудах нь штэ. Чи манай охины толгойг эргүүллээ. Нэг зориггүй залуугийн төлөө чи Харвардыг орхиж болохгүй гэж байгаа ч энэ үнэндээ Ремигийн аль багасаа л хүсдэг зүйл байж л зэ. Ээж автан танилцах бол тийм сайхан санаа байгаагүй. Гэхдээ зөрчилдөх зогтоохгүй, унсан гараас нь тавихгүй. Тэдний харилцааныг ийм л бат бөх болсон. Тэдний замд өшөө юу тохиолдох болоо гэдэг айц хин хинд нь нууцхан байж л байгаа. Үлгэршгэл байгаа штэ бүх юм. Жинхэнэ бөснөлдөг дээрээ тавьсан дөрвөн залуу замдаа солиуд Бенгалийн гал зэрэг өчнөө юм аваад далайн хэрэг зэрэг амралтын газар аач ирлээ. Реми аав ээжтэйгээ муудсан нь Барнсын санааг зовоох хэдийч нэгэн л энэ зүйл тэдний туулах ёстой зүйлсүүдийн л нэг байсан. Өдөө хүртэл хичээлээс өөр зүйл хийгээгүй хүн чинь энэ хүүхдүүдэд бүр үнэхээр итэмээргүй мундгал санагдаж байгаа. Зөлөг 100 болоод идэг нэг солиуд буудал маш ч юм уу. 5 дугаар ангиас хойш коллежид орно гэж мөрөөдсөн найз нь Харвардад орохоо төр хойшлуулж намар найз залуутайгаа хамт аялд явахаар болсон гэдгийг сонсоод үнэхээр гайхав.
Энэ нь ч Барнс нэг зүйлийг хэлэх шиг. Гинтл өөрийнхөө бүх зүйлийг хаяад ямар ч хэмжээ хязгааргүй мэт ажиллаж байгаа нь Барнсын санааг жаахан зовооход амьдралдаа анх удаа л хүссэн бүхнээ хийж байна гэсээр уурлаалахаар явлаа. Арх утсан өөрөөс юу ч хэрэгэлцэн хичнээн бойл цогс гэсэн ч гараа явсан. Тэгээ эмэлэн болж байгаа. Нэг харахад чи ганц удаа л амьдрна гэх үг хичнээн үнэн юм бэ гэж бодогддогч ахин харахад бүх зүйл баларч орхидог штэ. Энэ балансыг барьж сурсан үед л би том хүмүүс болдог баг. Ремид ягаад ч төрнөөс хойш арайхийн тисч барьж байсан мэдрэмжүүдээ гинл асгаж алдаж орхиж байгаа мэт. Анхнаасаа л энэ бүхэн энэ хүртэл ирэх ёсгүй байсан л гэж урласаар. Энэ бүхэн анхнаасаа болохгүй бүтггүй мэдсээр байж энэ хүртэл ирсэндээ өөртөө уурлаалга байхгүй юу? Эхнээсээ тэд нийлүүл ийм зүйл болно гэдгийг мэдж байсан л мэт. Сүүлийн эдийн сар зүдэндээ алхаж яваа мэт сайхан амьдарч гайхалтай байсан ч Реми үүнийг өргөжлүүлж чадахгүй. Хайрын дуусаагүйч хоёр тийс салж байгаа нь. Харсанд үлдсэн бүдэг гэрлэл тэдний сүүлчийн үнсэлт болж үлдв. Нарны туяа бүдгэрч навцсан хэсэг чимээтэй хамт намар ирвэ. Реми Харвардыг сургуультай орж хэдийн өдөр тутмын амьдралдаа дассан байлаа. Оюутны амьдрал уг нь ямар байдаг вүлээд цаваа золбоотой адал явдлаар дүүрэн байдаг ч Реми тэхийг хүссэнгүй. Хичээлээ хийн үлдсэн цагуудаар нь ажиллаа л хийн. Хөөрхий Экс нь Америкийг тойрон аялан тоглолт хийж байгаад яг өөр нь хотод ирсэн байгаа л болтой. Олон шин зүйлс үзэж үнэхээр гоё байгааг нь хараад яг ягаад ч юм өөрийг нь аль хэдийн мартчихэх бодол төрөв. Өөрөө түүнийг мартсан гэж бодож явтал тэр нь үгүй байжээ. Энэ үеэр Барнс аялан тоглолт хийж байгаа амьд хөгжмийн хамтлагийн ард цагийн ажил хийж байгаа л болтой. Эндхийн гоцол дуушин түүнд их сайн ханднаа. Манай хүн зүгээр л нэг туслах нь байхгүй юу? Энэ үедл түүний утас гинт дуурхан цэр. Яг энэ мөч ирэх үед тэр яахаж ойлгох угаацаа зогслоо. Ийхүү тэд ахин нэг удаа уулзгаар болсон байгаа нэ. Тэд бие биенээ харсан тэр мөчөд цаг хугацаа нэг хором зогсов. Реми баг манай хүнийг сток гэдэг байсан юм хаашаа. Түүний юу хийж байсныг үнэхээр сайн мэдж байгаа. Амьд хөгжим дуртай байсан тэрээр ийм ажил хийж байгаад нь их баярлнаа. Уг нь жахаа одоогор хоолын зүй шалын лугаадаг. Гэхдээ хийж байгаа юмдаа дуртай хүн хаа хүрхийг харин хин ч хэлж мэдэхгүй. Тэд салснаас хойш Реми их гонигтай байсан талаар энэ удаа сонслоо. Тэр өөрөө Барнсаа салсан хэдий ч ямар л олиг байх вэ? Эцэст нь тэдний яриа үргэлжил хоёр биедээ уусан нээлж бөмөд намуухан байдаг. Нэг нь тоглоход нөгөө нь нээж ярилцгаа зогссон ч амьсгалах агаар нь үртэл тухтай болгож байгаа мэд тийм л хоёр. Тэд дахиад уулзах нь үнэхээр хачин байх болов уу гэж бодсон ч тийм байсангүй. Реми ахаад уулзахыг хүссэн ч Барнс одоо хийх нь байх ёстой газараа байгаа. Тэд дахиад уулзах нь магадгүй дэмий ах. Энэ удаад үнэхээр бүх юм дууссан мэт. Реми ч үүнд хүчээр итгэхийг хүсэж байлаа. Найзууд нь харин түүнд Барнсыг хотоос явахаас өмнө яаж игээд уулзах сэтгэлээ ээлжлээд байгаа. Ремигийн бардам зам багч гисэн үлдсэн нэр төр Эгон л энэ хараа дуусгах гээд байгаа байхгүй юу? Гэхдээ найзууд нь түүнд энэ бүхэн бол алдах зүйл биш ээ. Жигнэсээ алдах зүйл чинь чиний өөрийн аз жаргал шүү л гэдгийг маш энгийнээр ойлголоо. Хинч харсаа инглээд уралж харилсан хүндээ эцсийн удаа сэтгэлээ ээлжлээд үзэх боломж байхад тэрийг атахгүй бол харамсаад барахгүй зэ. Ийхүү эргэлзэх зүйлгүй түүний араас гүлээ. Тоглолт хэдий эхэлсэн болохоор орч чадахгүй хөрхий. Арайг симхигээр нь гүгээл орж байгаа. Инхээс ч өөр яах вэ? Энэ түүний хамгийн сүүлийн боломж байж мэднэ. Аз ууш тэр яг л амжиж ирэх ба өөрийнхөө гаргасан алдаа бүхнийг хүлээн зөвшөөрч бөө Реми. Тэд тус тусдаа сайн байгаа нь үнэн ч тэр тустай байхыг хүсэхгүй байгаагаа ойлгосон. Үгүй яг үндэ тусдаа сайн байгаа юм биш. Чамаас салах шийдвэр гаргасандаа өдөр бүр харамсдаг. Энэ удаад хоёулаа бүтэх болно гэж бүхнээ шавхан эргэнийг удаа хамт авахыг хүснэ. Сургуулаасаа хэр хугацаагаар чөлөө авах байсан ч хамаагүй. Одоо чамтай хамт байх нь чухал. Гэвч тэр бүх сэтгэлийн үгс агаар замхарваа. Барнс нэгэнд шийдсэн. Энэ бүхэн ингээд дуусгах нь хин хиндэ хэрэгтэй гэдгийг. Би өөрөө л түүний нэмсгэл дутгаа өгч дуугүй байлыг хүлээлт гэж эндүрж ээжээ. Намайг үүрдэх ихтгэлтэй тэрвэрч байсан тэр хүн одоо нэгэнд надгүйгээр илүү жаргалтай байх болж. Хайртай хүн чинь чамайг хайрлахаа болсон ч чи хайрсаар л байх тэр мөч. Зүрх зүгээр л өвддөггүй дотроо бутарч байгаа л мэт. Тоглолт дуусны дараа Барнсаас хамтлагийн ах эгчнэр нь бүгд л дуралт эмгтээтэйгээ уулзсан талаар нь асуунаа. Энэ үед л тэр үнэн сэтгэлээ илэрхийлж буун болтой. Түүнтэй уулзсан. Түүний хэрхэн амьдарч байгаа, сурж байгаатай танилцж ямар байгааг нь бүгдийг нь үдээр харсан. Түүний амьдрал одоо хичнээн тогтун тайван байгааг мэдэрсэн болохоор энэ бүхнийг дахиад авахыг хүсэхгүй байна.
Өмнө нэг удаа өөрөөс нь болж яаж зовлоо доо. Хэдий хамт байхыг хүссэн ч энэ бүхнийг нь түүнээс ахиж авахыг хүсэхгүй л байгаа. Гэвч яг энэ мэдэрсэн бүхнээ түүндээ хэлж үзнэ үү гэж асуухт хэрэл мөчөд өөрийгөө үнэхээр тэнийг зүйл хийжээ гэдгээ ойлгодог. Шүн орондоо уйлан хэвтэх Ремигийн ганцаа айдуухаа их шиглэн амьд хөвшмөд тоглогдно. Тэр нүдэндээ ч итгэсэнгүй шууд л гарлаа. Тэд юу ч хэллгүй нэг нэгнээ ширтэн зогсохдоо амьд хөвшмийн зөөлөн айлганд уусан харцаараа бүхнээ дамжуулсан. Эцэст нь энэ бүхний дараа тэд хоёр өөр зүг рүү биш нэг зам дээр зэрэгцэн алхав. Өнгөрсөн бүх гуниг нөлөөсөн тэднийг холдуулалгүй харин ч илүү гүн гүнзгий бат холбосон байлаа. За ийхүү энэ удаагийн бичлэг маань энэ үрээ дуусч байна. Та бүхэн Scam за Goplus-ын киното зунцыг байрлах кинонууд дундаас 3-ыг сонгоо үзээд TCL брэндийн ухаалаг зурагт MacBook Air M3 нэгээс 2 кино сонгоо үзээд Steam, Roblox, Mobile Legends тоглоомуудын цэнэглэж карт ирэх болон 100,000 төгрөгийн шунхлаа шатхууны эрхийн бичих өчөөрэй. Ялагчдыг 2025 оны 8 сарын 31-ний өдөр Scam за Goplus Facebook хуудасаар тодруулна. Киното 100-ийн хамт 100-ыг хоромж өөдөнгөө дурсамжтай өнгөрүүлээрэй. Ингээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.